Монгол улсын хурлын гавьяас үтгэлтэн найруулагч Жамбин Солонг. Найруулагч Жамбин Солонг бүх холбоотын кино урлагийн дээдсрүүлийг төгссөн мэрэгжлийн найруулагч хүний ховд өөр ингэсэн урын сантай. Монголын кино урлагийн хөгжлийн тодорхой цаг хугацаанд уран бүтээлчийн ховд тод мөрөн гаргаж чадсан нэг. Солонгийн уран бүтээлийн жагсаалтад баримтат кино чухал байр суурийг эзэлдэг. Баримтат кино гэдэг бол Алива улс орны түүхийн хамгийн чухал нандин акшнуудын дууд өрстэйгээр бодитогоор буулгасан хинч хаанч үгүйс гэж үл чадах баримт гэдгээрэн онцгой үнцэнтэй. Ирээд манай баримт кинод найруулагчаар орж ирсэн байна. Жилийн бид нар 88 бүлэг кино хийдэг. Тэрнийг 4 хувааж аваад тэгээ ингээ уран бүтээлчтэй хуваарлаад ингээд ажилддаг байлаа. Тэгээ ер нь сургууль төгсөж ирээд бид нарыг чинь тэр үед чинь одоо халамжлан хүмүүжүүлэгч гэж одоо ахмад туршлагатай хүмүүсийн дэргэд одоо төсөг тулгуур нь болгож өгдөг байл шүү дээ. За тэгээ анхны уран бүтээл Солонгийн тэр өрсөн шивэрсэн сүү гэдэг кино нь бол ерөөсөө монголчууд хөдөө өснөө одоо хот дүүрэн малтай мөртлөө хар цай уугаад гэж байна. Хонямаг суудаг, богоо саадаггүй. Тэрийг одоо шүүмжилсэн, асуудал дэвшүүлсэн. Тэгээ энэ чинь өөрчлөлт байгуулалтын тийм үед. Тэгээд их зоригтойгоор энэ сэдвийг барьж авч кино хийжсэн. Тэр бол цаг үедээ их тийм одоо олон төмөнд нэг одоо ураа хэлсэн. Малчтыг одоо малгасаа хасгай, сүтэй цагаа ууцгай гэсэн ийм одоо ураа хэлхтэй тийм кино хийжсэн шүү. Улаанбаатар сүү байхгүй. Сүүний машин тариа 40 метамт доолсууд зараад өглөө 6 цагт очирлаа тэгээ сүү дуусчихна. Тэгсэн мөртлөө 20-30 сая малтай. Ерөөсөө мал нь дэлэн чинээд сүү нь гоожоод хөрсөн дээр гоожоод хөрсөн дээр асгарал ингээд хөрсөн чиврэл байж байдаг. А усууд нь хоол байдгүй. Зөвхөн хөдөө мал малж байгаа хэдэн хүн аштайхан сайхан сүүтэй цай уучдаг. Ингээд би даванунгуудаагаа тэгтээ нэг хөдөө явж утсан. Тэгээ хөдөө явсан чинь үнэхээр малаа саад хүмүүс. Ерөөсөө л хоёр хүн өхрөө оруулж ирээд тогооноос үгээгээд тэгээ цай сүлэх сүүтэйгээ ингээд явдаг. Энийн зохион байгуулж улсаас бодлоготой юм хийж чаддгүй ус учраас маш олон жил социализмын үед монголчууд мал аж ахуйн орн мөртлөө өвлөн зилмэн одоо тэгээд энэ сүү тараг цагаан хэдэй байхгүй ингэж явсан юм аа. Тэгээ энэ тухайл би одоо 80-д онд хүнд тавьсан тэгээд тэр үед бол их хүлээж авсан тэнд нэг барилж авдаг та. Хөдөө аж ахуйг хөгжүүлэх хүн амын хүнсний хангамжийг сайжруулах зорилт програмыг намаас төвшүүлэн тавьснаас хойш нэлээд хугацаа өнгөрлөө. Гэвч энэ ажилд өөрчлөлт гарахгүй байгаа. Уянт малын шим сүүн далай ганшир гэж ард түмэн сүү цагаан хэдэйгээр гачигсаар байна. Нөгөө талаар Солонгол тэр үед бол одоо Монголд бол энэ нөгөө ардчлалын хөдөлгөөн өрнөжсэн. Яг тэр үед бол манай баримт киноныхан тэр ардчлалын хөдөлгөөнд бол маш их төвтэй олсож байсан. Хойд бол социализм үед захиргаалттай үе байсан учраас тэр ардчлалын үйл ажиллагааг бол зураг мөрөг авах ажлыг бол намын хяналтж байдаг байсан, захирааны хяналтж байдаг байсан. Тийм учраас тэрнийг бол ил тод хийж болохгүй байсан. Солонгол тэрнийг бол голдож хийсэн. Тийм учраас тэр Солонгол ардчлалын хөдөлгөөний тухай анхны тэр 8 хэсэг киног л хийсэн. Азийн Монголд ардчлалын хавар өвлөөр ирлээ. Үзэл баримтлал өөрөөрч эдсэн зэрлэгнэгтэй олон олон хүчин Монголын ардчлалын холбооны араас төрөн гарч ирлээ. Мөр мөрөн түшсэн тэдний ардчлалынхан хэмээн ард нийтээр нэрийдлээ. Нямгарагаас Нямгарагт Ванлийн хутаснаа эргэлдэх 7 хоногийн дотор 70 жилийн түүхэндээ алдаж эндэж явсан иргэн гарч Монгол орон улс төрийн тэмцэл дунд өчүүхэн ч чөлөө завгүй. Хамгийн гол нь Солонгогийн нэг онцлог бол баримтат киногоор дагнсан. Баримтат кино гэдэг мань өөрөө ямар чухал төрөл вэ? Түүхийн ямар чухал их сурвалж билээ?
өнөө цагийн ямар чухал баримтууд үлээ гэдэг нь үгнээсээ нэрнээсээ хүртэл тодорхой байдаг. Тэгэхээр баримт киноны найруулагчид бол өөрөө түүх бичиглээч, түүхийг өглөөлөн үлдээгч ийм хүн байдгаа. Тэгэхээр энэ утгаараа бол бас Монголын түүхэн толботой онцлог чухал үйл явдлуудыг баримтчлуулан үлдээх энэ үйл хэрэгт хүрэх олон жил зүтгэсэн маш олон баримт кино хийсэн заримдаар нь бид хамтарч ажиллаж байсан. Тэгэхээр эндээс бол олон жилийн дараа одоо тодорхой цаг хугацаа өнгөрсний дараагаар ингээд Жамбын Солон гэдэг хүний уран бүтээлийн өв санг судлаад ухаад үсэх юм бол баримт киноны нариус солон гэдгээр бас нэлээд жин дарна гэдгийг бол би баттай гэлмээр байна. Монголчууд нийгмийн хөгжлийн 70 жилийн гажуудлаа 8 сар агсан хугацаанд нэгж тусал цус гаргалгүй, нэгж цонхны шил хагалгүйгээр залруулж чадлаа. Найруулагч Солонг 1988 онд хөрсөн чивэрсэн сүү, 1989 онд Эрдэнэсийн эрх, 1990 онд Найм хагас, 1992 онд Дээрхийн гэгээний даллага, 1996 онд Шин нэрний зүг, 1999 онд Монголон шинчилсэн 10 жил, 2000 онд Бурхны залрал, 2004 онд Шин зууны Улаанбаатар, 2006 онд Нэгэн зууны цадик, 2009 онд хамтдаа туулсан 20 жил, 2015 онд анхны ард очилсан сонгуулийн 25 жил зэрэг баримтат кино бүтээсэн. Энэ бол Монгол орны 20-21-р зууны боти түүх гэсэн үг. Нийгмийн ороо усгах цаг үе гэж 90 оноос хойш нийгэм солигдож байна. Хүний оюун санаанд өөрчлөлт орж байна. Ажлаалаас нь болоод үтсэн бид нар бол туулах ёстой зам мөрөөл туулж явж байна. Энэгээр улсын гал одоо л яриад тэр үед улсын хөрөнгө гэл жигтэйхэн гамна цэгнэж ийсэн юм хайц. Юу бас баахгүй. Мэддэг хүн хэд юм. Энэ хөдлөө санаа зовдөг хүн хэд юм. Тэгэл миний л өөрийн мэдхээс Монгол кино үйлдвэр гэдэг энэ том айлыг яг тийм хэцүү цаг үед хувьчил, мовьчил элдвд долоо юмар үрэн таран хийлгэжгүй аваад үлдсэн ганц үн нь бол Солонг мөө. Солонг 1997 онд Монгол киноны нэгтгэлийн захирлаар томилогдох үед энэ байгууллагын аж ахуй санхүү ямар байсныг олон хүн сайн мэдэн. Шилжилтийн үед олон захирал солигдсон, хөл толгойгоо алдаж, эд хөгшил нь эзэнгүйдэж байшин барилгын балгас болоход хүрээдсэн хүнд үед захирал болсон Солонгод улсын төсвийн ямар нэгэн санхүүжилт дэмжлэггүй цэвэр аж ахуйн аргаар энэ айлыг авч явах хүндхэн бөгөөд хариуцлагатай үүрэг өнгөцсөн. Кино үйлдвэрчин аймшигтай бутраад гин гол алдаа юу байсан юм хэлээ зэрэг намайг бодоход уран бүтээлчтэй хамгийн түрүүн бүгдээрийнгийн чөлөөт уран бүтээж гэж хэлээд духан дээр нь тамаг дараад удамжинд хөгөө аргацсан байхгүй. Редакторууд, найруулагч нар, операторууд, жүжигчид тийм ээ. Тэгэхээр зэрэг уран бүтээлчгүй киночтууд гэж юу байх вэ? Тийм бид. Талхны үйлдэл биш, топи загт завууд биш тийм ээ. Төмрийн завууд биш тийм ээ. Тэгээ энэ хэдэн техник чин зэвэрхэн зэвэрх тал руу орсон ийм үед Солонгоо энэ үйлдэл явасан байхгүй. Солонго тус байгуулгын захирлаар ажилласан он жилүүдэд зах зээлийн шалгуурт нийцсэн чадварлаг менежер гэдгээ олон талаар батлан харуулж чадсан нэг юм. Энэ кино гэдэг айлын галголомтын галын унтраачлалгүй ингээд өдөө болтол авч байгаа. Энэ одоо амргүй өгөөд бас аз жаргалтай ийм албанд өөрийгөө сойж шалгаж сорилтыг туулсан он жилүүдэд ухаажж хатуужж өөрийн гэсэн уран бүтээлийнхэн барил нь улам тогтуржж хүний хувьд уран бүтээлийн удирдлагын хувьд Солонго төлөвшөж ирсэн энэ он жилүүдийг бас хамтдаа туулсан гэж би өөрийгөө бас бодоход бас бахархалтай сайхан байдаг юм. Юу гэвэл 1990 оны өмнөхнөөс ахуулаад Монгол нийгэм, улс төр, эдийн засаг, нийгмийн одоо амьдралын бүхэл хүрээнд тийм ээ. Даса соёл, спорт, тийм ээ, эрүүл мэнд, боловсрол юу гэдгийг бүхэл хүрээнд одоо болж байсан онцгой үйл явдлуудыг кино хайснаа болгож нэг өсөндөө киноны дүрслэлээр нийгмийн амьдралын ондраалын түүхэн одоо шаштрыг бүтээх энэ ажил бол зогсон байдалд орсон байсан. 4-5 жил, бараг 6 жил дасарсны дараа Монгол кино нэгдгэл энэ
түүхийн хүрд гэдэг нэртэйгээр баримтат кино сэтгүүлийн бүтээг ажилд бол шамдан орсон юм. Зөвхөн баримт киногоор энэ хүний уран бүтээлийн ажлыг хязгаар нэг бол бас өрөөсгөл ажил болно. Олон уран сайхны кино хийсэн. Энэ хүний хийсэн цаг үе нь ямар цаг үе вэ гэдгийг бол судлаачид бол их гярхай анзаарч харах ёстой. Энэ бол яг нийгмийн өөрчлөлт шинжилтийн тэр хөрөнгө мөнгөний хувьдч тэр хүн харийн сэтгэл санааны хувирлын өвдөч тэр энэ хүн бол түүхэн хэд хэдэн киног хийж амжсан бас их Монголын кино урлагийн түүхэнд бол олзуу хорхоочтой зүйлээ гэж би хувьдаа бодож явдаг юм аа. Солонгой найруулсан 2000 онд хааны сүүлчийн хатан, 2003 онд далдахын заяа удам, 2005 онд их төрийн голомт, 2010 онд чонын дурлал, 2015 онд талын зам 505, бууны сумыг буцааж болдгүй гэх зэрэг уран сайхны кино нь өнөө цагт төлхөө хийгдэж байгаа арилжаан кинонуудаас ялгаатай мэрэгжлийн хэм хэмжээ гэрх мэлж байдгаараа ирээдүйн үн цэнийн тодорхойлогдно. Хамгийн сүүлийн пиганкны кино гэж хэлж болно. Хааны сүүлчийн хатан гэж түүхэн кино хийсэн. Чингис хааны үеийн үеийн төгсгөл зүйн хэлийг эх тагнаар өрөвөн жилд ба. Бид нар хааны сүүлчийн хатан гэдэг кинонд 2000 онд хамт ажиллаж байлаа. Ахын тулчин зураглаач, оператор, найруулагч, зураач, тэгэл одоо ховцныхан гэрэлгийгээ тавьдаг улсууд гээл ингэ мал хунартай бол одоо тэргээр мал хунар янзлах хадгуулах тэгэл одоо их олон юмнаас шалтгаалдаг юм байдаг. Тэгжээж нэг жоохон хэдхэн минутын зураг авдаг штэ. Би Гененпил тоглож ирсэн. Тэгээ хатан хувцс юмсэ тэр хатан хувцсны чи толгойн болт гэж учиргүй хүнд 6-7 хил. Тэгээд цол мөнгөн ийм болт байдаг манай кино үйлдвэрт. Тэгэл унжуург энэ эхнэр ус центр гэл нийлээл. Тэгээд нэг 4-5 цаг болоод ирэхэд ер нь тэгэл дотор мухаараа хүнддээ л эвгүй болт л даа. Солонгот одоо 3-4 кино гэж байгаа юм да. Зохиолч юм бол зохиолыг бол кино зохиолыг бол зөвхөн найруулагчид зориулж өчтдөг. Найруулагч бол тэнийг боловсруулж үзэж аваа хараад ахын аваад гээх юм гээд нэмж засгаан асаад үзэгчдэд зориулж киноны зохиолыг дахин бичдэг. За энэ тал дээр би солонгой он одоо жил дадлагч киноны төв байгуулахыг өдөртөж байгаагийн хөвс төр юм уу? Бус найруулагчдаас үл ара илүү мэдрэмжтэй
арай илүү тэмтрүүлттэй гэж би ингэж боддог. Энэ кинонууд нь бол дэлхийн олон улсын кино наадмуудад Японд, Солонгост, Америкт, Германд, Оросын холбооны улсад, Польшад гэдэг их олон улсад тусгай шагнал, тэргүй шагнал авч ирсэн. Чонын дурлал кино жишээлх юм бол Тайванд болсон олон улсын киноны наадмаас тэргүй шагнал авч ирсэн. Талын зам 505 кинон дээрч болуулна. Тэгэл одоо түүхэн кино тухайн үеийн юг үрдүүлэх бас амар байсан л да. Хамгийн надлагч одоо их олон орос жүжигчд тэрхтээ байсан. Тэр орсуудыч одоо солонгод лээдэл олсон шүү дээ. Тэгээд хамгийн эцүүний үгээр хоригдлууд төмөр замыг барьсан. Төмөр замаар анхны ялт тэрг одоо төмөр замыг болуулсан зүгээр тэгэл тийм амархан барьж хүч нутгийн ханч гэсэн сүргүсч барьж одоо энэ малын бэлчээр нутг ус юу юм балж яах гэж байна. Тэр янз янз илүүнүүд байдаг. Нэг ямар нэг юм бүтээхэд болуулна эсэргүүцэлгүй тийм юм байдгүй. Уран сайхны талын олон юмнууд байсан. За тэн дээр болуулныг ихлээр төмөр зам тавигдсан. Тэгээд одоо галт тэрг ирж байгаа. Хамгийн гол юу бол нэрсээ тэр. Тэр үеийн галт тэргүүд болуулна одоо энэ анги тайван өөрний баруун талд мөнхийн зогсоолд байж байгаа. Тэгсэн солонго хийж яах хөш болтой. Яг нэг юм ингээ зогсож явах төвч тажуугаар нь нэг хөдөлгөө ингээд өнгөрөх чинь нөгөөдөг чинь ингээд хөдлөд ороод ирдэг чинь бүгд ямар гоё юм бай баярлаад хэдүүлээ. Тэгэл нэг орж ирж байгаа хэрэг л автсан. Дагнадтай хамтарч хийсэн бууны сумыг уцааж болдгоо гэж. Эх орны сад хүү. Алдарт баатар дандаргуан амьдралаар нэгэн уран бүтээл хийсэн. Энэ уран бүтээл бол алслан алслан халдаж байгаа тэр дайны сүдэрчилүүдийн хүн амьдралыг тэрнийг дэлгэцийн бүтээл болгож хойч үедээ өргөн барьсан нэгэн том бэлгэн юм. Андраа сүрэг байна уу? Ошаал гэж мэдхүү! Би ямар ч бид хоёр нэг толцох төр хоёулаа ажилласан. Тэгээд энэ киноны одоо орчин үеийн энэ залуучуудад хэлэхсэн гол санаа нь өнөөдрийн бидний энэ аз жаргалтай амьдралыг ахмад үе маань өвөгдөөдсөн маань яаж одоо бидэнд авчирсан юм бэ гэдгийг уран сайхны аргаар маш их томруун гаргаж үзүүлснээрээ тохиолч, найруулагч, уран бүтээлчд маань их хүндэтгэлтэй талархалтай хандаж байсан. Би киноныхаа нээлтэн дээр очиж солонгоороо бахархацуулаа. Халах гол юм байлдаа гэхээр Дандар Баатрыг ярьдаг Дандар гэж хий мэдэгддэг. За Дандар гэдэг сэлэн барайд доктор Мундар Баатар байж тэгээд тэр одоо хоригдл байсан, ялтан байсан, бараг хулгайч байсан шул юм яриад байдаг. 22-3 настай дивиз командалцсан ийм залуу. Тэгээд энэ чи бол алдаа оноо янз янз юм гарсан. Ширүүн дөрүүн байсан, омогтой байсан. Тэр зоригоор дайнд ялж явсан. Бүх ард түмэн Дандар Баатарт айгүй хайртай байлдан гэхэр Дандар гэдэг тгсэн мөртлөө энэ хүн байдгүй. Их орныхоо төлөө чин үнчээр зүтгэж ийсэн л одоо үлдэж оцорч байгаа шүү дээ. Тэгээд тэрнийхээ төлөө явж сургаад тэгээ хамгийн сүүлд нь хоригдл ялтан болоод ингээд яллагдаж байгаа. Энэ бол эмгэнэлт хувьцсан яг хүний. Юу Дандар Баатар дайнд бодоод байна чи? Дандар гэж хэм болох гэж явахгүй үснэ. Thank you.
цэгүүгдийн цусаар бичсэн садиг оршу бай. Бууны сумыг буцааж болдоггүй. Уран сайхны кино. Кино урлагийн дээд сургууль 20 жил. Киноны 8 жилийн ойгоор гайхамшигт дэлгэцгээд ийм цуврал бүтээсэн. Энэ гайхамшигт дэлгэцгээд төсөл бол одоо хуучны алдартай кинонуудыг сэргээж одоо сурчихаа оюутнууд хүүхдүүдээрээ тоглуулж яг тэр үед авсан кинотой дүүцүүлж ингэж хийсэн. Энэ бол нэг талаас солон захирлын одоо оюутнуудаа яг практиктэр дадлагжуулж шинээр уран бүтээл хийлгэх. А нөгөө талаас хуучны уран бүтээлийг хүмүүст сэргээн сурталчлах, киногоо сурталчлах. Өнгөрсөн үед бид нар хичнээн сайхан сайхан ямар гоё гоё уран бүтээлүүдийг хийсэн бэ гэдэг үзэгч түмэндээ бас сэргээж сануулж киногоо сурталчлах ийм том ажил болсон л да. Тухайн үеийн Ахмад уран бүтээлчдийн хөрөг нэвтрүүлгийг хийж аймаг оронд нь хүлээлгэн өгч танай аймагаас танай сумаас ийм уран бүтээлч Монголын кино дэлгэцнээ мөнхөршин ийм сайхан бүтээлүүд хийж байсан ийм алдарт хүмүүстэй хамтран ажиллаж байсан гэдэг энэ сайхан үйл хэргийг хийж хөдөөгийн тэр тусмаа тухайн уран бүтээлчийн төрсөн газар орныханд нь хүргэж баярын мэдээ олгож цэнхэр хадаг өргөж явдагт нь би бас баярлж байдгаа илэрхийлье. Уран бүтээлчд Ахмад дунд үеийн уран бүтээлчдэг хамтраад кино миний амьдрал гэдэг ийм кино хөрөг найруулалтыг за энэ бүхнийг манай солон кино сургуулийнхаа багш оюутнуудтай хамтын хүчээр ингэж хийж нэг ёсондоо суралцах явцдаа манай кино сургуулийн оюутнууд тийм ээ нэг ёсны кино лабораторийн хүрээнд ингэж одоо кино хөрөг найруулал бүтээх үйл явцыг суралцах үйл явцтайгаа ингэж зэрэгцүүлэн хийж ийм практик үйл ажиллагаагаар бэхжүүлж батжуулж байгаа нь бол энэ бас нэг сургалтын бас нэг өрмөц онцлог одоо тийм үйл ажиллагаа болж ирсэн юм а гэдгийг би хэлхэн зүйтэй баха гэж бодож байна. 20 жилийн тэртээ мэрэгжлийн кино уран бүтээчдийг бэлтгэх алдагдсан уламжлалыг сэргээх зорилгоор 1997 онд Монгол киноны нийтлэл энэ захирал солонго кино үйлдвэрийн суур бааз дээр түшиглэн кино урлагийн дээд сургуулийг үүсгэн байгуулсан өдөгөө 20 жилдээ золгож байна. Гол юм юу байсан гэдэг нь миний бодход багш нар байгаа юм. Юу нэг чуу тийм шүү дээ аль сургууль юм бид дээ багш нарын состав сайн байсан заг сургууль учиртай. Тэгээ солонгол бол энэ гайгүй сайхан багш нар сэхэтнүүдийг их сайн цоглуулж чадсан. Манай байсгалын багш байна тийм ээ. Энэ номер нэг л он шүү дээ Монголын. Сургууль мужил ухааны хувьд бол тийм ээ. Авьяастай сайн цохоолч сайн орчуулагч. Тийм ээ сайн багш. Сотын байсгалын галерейт байна тийм ээ. Галерей чинь тэгэхэд Улаанбаатарын мэдээ сонинд байёо. Тий, тэгэхэд л мань хүн нааш нь авч ирч. Яс тэгэхээр овоос холон багш галерейд тийм тэгэл лочин багш байна одоо байгаа тийм ээ сонгоё лочин доктор профессор ундаг сайхан утга зохион судлаач сайн зохиолч тийм ээ тэгээд манай цогцол гой байла хүмүүсийг ингэж цуглуулж нэг дор чирч ингэж нэг команданд оруулсны ачаа яа бодвол өнөөдөр хүртэл киноны сургалт мэдрэгдэж байгаа байхгүй юу Монголын киноны телевизийн салбарт бол олон сайхан уран бүтээлчдээ төрүүлж гаргасан юм сургууль болсон тийм ээ энд бол олон солонгогийн одоо яхаггүй зүтгэл яхаггүй итгэл байгаа л гэж ингэж бодгодож байгаа
Бид нар чин одоо кино урлаг, телевизийн урлагийн энэ техникийн ялангуяа боловсон хүчний хойно бэлддэг байсан. Энэ бэлтгэл ажил тасарч өөрөө дотооддоо боловсон хүчин бэлтгэх асуудал их хурцаар тавигдж байсан. Энэ үед Солонго захирал санаачилж энэ кино урлагийн дээд сургууль гэдэг энэ сургуулийг байгуулсан явдал бол бас одоо кино урлагийн мөхлөөс аврах бас нэгэн алхам байлаа гэж би одоо боддог. Энэ сургууль үүсэн байгуулагдсанаас хойш одоо 20 жилийн үрийг үзэж байна. Тэгээ энэ сургуульд энэ кинотой нэр холбогдож, энэ киног сонирхож ингэж орж ирж энэ сургуулийг төгссөн хүмүүсийн 80% нь ажлын байраар бүрэн хангалттай чаддаг. Юу гэхээр зэрэг энэ маш олон телевизүүдтэй олчихж тээ. Тэгэд энд бол одоо зурглаач хийгээ, найруулагчаа хийгээд ингээд ажиллаж явах жишээтэй. Тэгэхээр зэрэг энэ бол бас дараа үедээ орулсан одоо оюуны том хөрөнгө оруулалтын ихийг бол тавьсан хүн гарцаа байхгүй. Энэ сургуулийн захирал Солон юм аа гэдгийг тэмдэглэн хэлхийг хүсэж байна. Энэ каноны сургуулийг өдөртж байгаагийн хувьд өнөөдөр Монголын 100 гаруй араачууд төлөөцт энэ шигчтэн дээр үст кано урлагийн дээд сургуулийг төгссөн улсууд баг энэ 100 гаруй телевизүүдийн талаас илүүд нь одоо ажиллаж байна. Ийм учраас энэ хүний ажлыг бол ард түмэн хүнд яж авч өргөн олон түмэн төр шавнараар нь дугнж цогнох ойлгож байгаа хаа гэж ингэж бодож байна. Кино урлагийн дээд сургуулийг анх байгуулж байхад энэ нь юу л болох бол доо гэсэн тийм эргэлзээ улс шиг миний сэтгэлд бол байж л өссөн. Өнөөдөр бол тэгэхэд кино урлагийн дээд сургуульд бүхэл хүн мэддэг хүүхдүүд сурах гэж хичээдэг, эрмэлздэг сураад төгсөн хүүхдүүд нь бол ажил амьдралдаа хязгаарч голөгддөггүй одоо ийм сайхан сургууль болжээ. Тэгэхээр энэ бол бас багш хүний хувьд, сургууль хүмүүжүүлэгч хүний хувьд энэ урлагийн салбарт одоо мэрэгчлэн бэлтгэх энэ үйл ажиллагаанд бас жамбын солон гэдэг хүн өөрийн гэсэн том хөв нэмэр оруулсны нэг том баталгаа гэж ингэж хэлмээр байна. Монгол киноны эцэг гэж нэрлэгдсэн Дэжидин Жигжидгийн нэрийг бид ингэртэн зүүж явдгийм. Жигжид ба Монгол киноны хэллийг тавьсан бол түүний нэрэмжит энэ сургууль кино урлагийн ирээдүйн сүрийг бэхжүүлж байна. Ингээд ер нь Монголын кино урлагийн галгаламтыг сахиж үлднэ гэдэг бол их хүнд өгөөд хариуцлагатай ажил. Энэ ажлыг Солонго маань бас нэр төртөг үзтгэж олон олон сайхан уран бүтээлүүд хийсэн. Энэ бүхний нүүнэлж манай Солонгойг төр засаг манулж Монгол улсын урлагийн гавьяц сэтгэлтэн цолоор шагналсанд нь би бас баярлж явдаг. Жамбын солон хов хүнийхээ ховд өнсөл мэтнийг ажлын төлөө өөрийгөө мартан ааш тайгж чадлагдан солонгийн дайсан аяндал газраас ургах мэт гараад ирнэ. Матаачд олон атархагчд зөндөө эвч солонгийн дотоод сэтгэл дөрвч зөөлөн хүний төлөө гэсэн сэтгэл тавьдаг. Бусдын жаргал зовлонг ухаарч дэнсэлдэг тес өөр солонго нүгдэн оршдог. Түүнийн гагцхүү он жилүүдийг хамт даан туулсан үнэнч хамтрагчд нь олж харагд.